Улсын хурлын дарга. За чуулганы хурлаар болж байгаа форумын зай тгээ өрнө. Дэлхийн даяар хурцтайгаар тархаж буй коронавирус талбар COVID-19 сар тахлаас үлчин сэргийлэх гамшигын бэлэн байдлыг хангах чиглэлээр Улсын онцгой комисс Монгол Улсын сенаторас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар мэдээллийг танилцуулъя. Ерөнхий нөхцөл байдлын талаар 2020 оны 11 сарын 17-ны өдрөөр COVID-19 халдварын цар тахал 216 улсын 55 сая 354 мянган хүн талбарлаж, сая 300 мянган хүн нас барж, 38 сая 500 мянган хүн идэвхсэн мэдээтэй байна. Мөн 44 улс дотоодын хөдөлгөөнд өндөр хязгаарлалт хийж, 90 улс орон олон нийтийн үйлчлэгийн газар цуглаан сургуулийн үйл ажиллагаагаа хязгаарласан байна. 73 улс хилээ хэсэгчлэн болон бүрэн хааж хөл хорой тогтоон урьдсан сэргийлэх халдварын голомтыг устлах дархлалтын хязгаарлалт арга хэмжээг авч хэрэгжүүлж байна. 2020 оны 11 сарын 10-аас 17-ны 18-ны өдрийн хооронд бид нар өдөр болгон 50-90 одоо шинжилгээний цаг дээр шинжилгээ авж байна. Өнөөдрийн байдлаар нийт одоо хөсвөлтөд ирж 135 хүн эмчилгээ оншин тогтоогдож ковид оношошоор эмчлүүлж байна. За дотоодод халдвар тархсан байдлыг танилцуулъя. Улаанбаатар хотод 18 тохиолдол бүртгэгдээд байна. Сэлэнг аймагт 24 тохиолдол, Дархуул аймагт 8, Дорногов аймагт 1, Говь Сүмбэр аймагт 1, Орхон аймагт 13, нийтдээ 65 тохиолдол өглөөний байдлаар бүртгэгдээд байна. Голомтын нөхцөл байдлыг үзэх юм бол Улаанбаатар хотод эхэлсэн голомтоос яг бол үндсэнд нь бид нар бас тархалт ойрын болон дам хавдлуудыг 2-3 удаагийн шинжилгээнд томруулж хяналт тогтоогод байна. Одоогоор шин одоо тохиолдлууд нэмэгдэхгүй байна. Сэлэнг төмөр замыг дагсан сэлэнгээс гарсан голомт буюу сэлэнгийн төмөр замыг дагсан голомтоос ихээхэн одоо тоо нэмэгдэж байгаа болно. Бид нар өчтөр ихэд төмөр замын нийт бие бүрэлдэхүүнийг COVID-19-ийн төрөвчлсөн тест PCR-ын шинжилгээнд хамаарууллаа. Энэс хамгийн эрсдэлтэй гэж болох 955 хүнээс 945-ыг нь хамаарулж энэ шөндөө хариу гаргасан юм а. Тийм учраас одоо төмөр зам дагсан энэ аймагуудад халдварын тохиолдол ийм эрс нэмэгдсэн байдалтай байгааг бас тодруулж хэлэх нь зүйтэй байхаа гэж бодож байна. 2020 оны 11 сар 10-ны өдөр COVID-19 салбарын дотоодод илэрсэн анхны тохиолдол Улаанбаатар хотод бүртгэгдсэн тул засгийн газар 2020 оны 178-р тогтоолоор 2020 оны 11 сарын 12-ны өдрийн 06 цагаас 11-р сарын 17-ны өдрийн 06 цаг хүртэл хугацаанд засаг захиргаа нутгийн дэвшрийн нэгж төрийн болон нутгийн захиргааны байгууллага эргэн хуулийн этгээдэг гамшигтай сонголт бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилжүүлсэн. 2020 оны 11 сарын 10-аас 15-ны өдрүүдэд дотоодод илэрсэн тохиолдлууд сэлэнг Дархуул аймагт бүртгэгдэж тоо нэмэгдсэн тул 11 сарын 15-ны өдөр болсон Улсын онцгой комиссын 35-р хуралдаанаас гамшигтай сонголт бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжүүлэх хугацааг 12 сарын 20 оны 12 сарын 1-ний өдөр сунгах санал гаргасан. Энэ дагуу засгийн газар шийдвэрлэж одоо 2020 оны 12 сарын 1-ний өдөр хүртэл бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилжин ажиллаж байна. Улсын онцгой комиссын шуурхай шатаа бас 14-р удаа эрслийн үнэлгээ хийхэд COVID-19-ийн халдвар тархах эрсдэл өндөр хэмжээ гэсэн дүгнэлт гараад байна. 2. Дотоодод COVID-19-ийн халдварын тохиолдол бүртгэсэнтэй холбогдуулж улсын онцгой комиссоос авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний товчлон 2002 оны 20 оны 11-р сарын 11-ний өдрөөс үндэсний хэмжээс гамшаа сонголт бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжсэнтэй холбогдуулан Улсын онцгой комиссоос дараах арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байна. Энэ хугацаанд засгийн газрын 2 тогтоол, шадар сайдын болон Улсын онцгой комиссын даргаын тушаал, за Улсын онцгой комиссын тогтоол тэмдэглэлүүдийг гаргаж тодорхой үүрэг даалгавруудыг холбогдох яам тамгийн газар аймагуудад чиглэл болгон ажиллаж байна.
2020 оны 11-р сарын 15-ны өдрийн засгийн газрын хуралдаанаар цар тахлаас урьсан сэргийлэх үйл ажиллагааны эрсдэлт нөхцөлд ажиллаж буй эрүүл мэнд, онцгой байдал, мэрэгжлийн ял, цагдаагийн албан хаагчид буюу голомтд ажиллаж байгаа төрийн албан хаагчидад 10 тэрбум 142 сая 620 мянган төгрөгийн урамшуул олгох шийдвэр гаргаж урамшуул олголоо. Мөн одоо ковидын коронавирус талбар ковид-19-ийн цар тахлаас урьсан сэргийлэх тэмцэх нийгмийн эдийн засгийн төлөвлөлт сөрөг нөлөөлөлд бууруулах тухай хуулийн 18-1 буюу хуулийн үйлчлэгийг 2021 оны 6 сарын 30-ны өдрөөр хүртэл сунгах саналаа улсын хурлд өргөн мэдүүлэхээр бэлтгэж дуусж байна. Улаанбаатар хотоос орох гарах зорчиг тээврийн хэрэгслийн хөдөлгөөнийг төр зогсоож, хүнсний хангамжийн доктортой байдлыг хангах зорилгоор хүнсний ачаа тээврийн хэрэгслийг наривчсан бүрдэл хариуцлал халдваргүйчлийн дэглэн дор хот хорондын хөдөлгөөнд оролцуулж байгаа болно. За 2020 оны 11-р сарын 10-ны өдөр дотоод анхны тохиол бүрдсэнтэй холбогдлон бүх цахилгаан нислэгийг гамшиг хасамжлах бүх нийтийн бэлэн байдлын зэргийг дуустал цуслах хүртэлх хугацаанд үйлдэхгүй байх чиглэлийг улсын онцгой комиссаас зам төр хөгжлийн яамд өгөөд байна. За хот дотор холон нийтийн хөдөлгөөнийг хязгаарлах олон хүн нэг дор бүгнөхгүй байх зорилгоор төрийн байгууллагуудын ажлын тусаа горимжилж ажлын байранд ажиллах албан хаагчдын тоог нийт бүрэлдэхүүний 10-15%-аас хэтрүүлэхгүй байх бусад албан хаагчдыг гэрээсээ ажиллах боломж нөхцлөөр хангах чиглэл өгөн ажиллаж байна. 0-12 насны хүүхдэд их өрх толгоос эцэг нар цалинтай чөлөө олгож гэрээсээ ажиллах боломжоор хангаж ажиллахыг байгууллагуудын удирдлагуудад чиглэл болголоо. Тусгаалan ажиллах байрнаас гарсан иргэдийг гэрийн 14 хоногийн тусгаарлалт хийх шаардлагыг сэргээн хэрэгжүүлж байна. COVID-19-ийн халдварын тохиолдлын тоо эрс нэмэгдэж, эрсдэлт нөхцөл байдал хурцсан тохиолдолд сэргийн төв эмнэлгийн 500 ор, хан үйлдвэрт их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд 300 ор, нийслэлийн Скватор дүүргийн нэгдсэн эмнэлэгт 220 ор, хан үйлдвэрийн нэгдсэн эмнэлэгт 225 ор, хөсөөтөд 400 одоо 210 нэмж 100-ыг нэмж бэлтгэж байгаа. Ингээд 1645 орыг дэлгэхээр бэлтгэл хангагдсан байна. Онцлоор урвалж им эмнэлгийн хэрэгслийн нөөц одоогоор 1-3 сарын нөөцөөр бүрдүүлсэн байгаа бөгөөд энэ нөхөө бэлэн байдал зарласнаас хойш гадаад руу 2 тусгай карго онгоцыг нисгэж бэлэн байдлыг нэмэгдүүлж байна. Сэлэнг аймаг руу PCR-ын шинжилгээний 1 лаборатори нэмж Сэлэнг аймаг 2 лабораторитой ажиллаж байна. Дархан уул, Ховд, Дорногов, Дорн таймгуудад усур PCR-ын шинжилгээний 1-1 лаборатори ажиллаж байгааг бас хэлье. Улсын онцгой комиссийн даргын 2020 оны 22-р тушаалаар батлан хамгаалахын сайд улсын онцгой комиссийн орлогч дарга сайхан баяраар ахлуулсан ажлын шуурхай ажлын хэсэг бүлэг Сэлэнг Дархан уул аймгийн хэмжээнд коронавирус талбараас үрсэн сэргийлэх чиглэлээр засгийн газар улсын онцгой комиссийн шийдвэр хэрэгжилт мэрэгжлийн байгууллагын уялдаа холбоог сайжруулах халдварын дахалтыг хяналтанд авах тандус судалгаа хийх мэрэгжил арга зүйн удирдлагаар хангах чиглэлээр 11-р сарын 12-ны өдрөөс эхлэн ажиллаж байна. Мөн улсын онцгой комиссийн даргын 21-р тушаалаар ерөнхий сайдын ахлах зөвлөх инквир тусгай үүрэг гүйцэтгчээр томилогдсон Дархан уул аймагт 13-ны өдрөөс эхлэн ажиллаж байна. За улсын онцгой комиссийн даргын 25-р тушаалаар зам тээвэр хөгжлийн сайд халдраар ахлуулсан ажлын хэсэг шуурхай бүлэг байгуулагдаж Улаанбаатар төмөр зам хувь нөлөөсний нийгэмлэгт үүссэн нөхцөл байдлаа холбогдуулан төмөр замын салбараас салбарын гамшигт хамгаалах мэдлэн баримтыг дэвшүүлэх тандас судалгааг хийх халдварын дархлалтыг зогсоох халдвар хамгаалтын дэглэмийг мөрдүүлж холбогдох шийдвэрийг хэрэгжүүлэх хангах зорилгоор 11-р сарын 17-ны өдрөөс эхлэн ажиллаж байна. Мөн шадар сайдын 140-р тушаалаар сангийн дэд сайд мөнгөн чимгээр ахлуулсан ажлын хэсэг байгуулагдаж алтан болог боомтыг 16-ны өдрөөс түр хааж байгаатай холбогдлоо. Боом таахаас өмнө Монгол улсад орж ирж амжаагүй жолооч тээврийн хэрэгсэл бараа өтөлтөөр нэвтрүүлэх чиглэлээр ажиллаж байна. COVID-19-ийн халдвартай гэж онцлогдсон хөсөлтөд эмчлүүлээд эдгэрс гарсан иргэд тусгаарлан ажиллагаанаас гаргадаг иргэдийн хяналтыг хангах ажлыг аймаг нийслэлийн онцгой комиссуудад үүрэг өгж хэрэгжилтийг хангаж ажиллаж байна. За улсын онцгой комиссийн дэргэд улсын онцгой комиссийн шуурхай штаб шуурхай хуралдааныг өдөрт 2 удаа зохион байгуулж ажиллаж байна. За олон нийтэд үнэн зөв бодит мэдээлэл цаг алдалгүй хүргэх зорилгоор эрүүл мэндийн яамны шуурхай штабаас хэвлэлийн байгууллаг өдөрт 2 удаа хийж байна. За тусгаарлах байрны талаар тусгаарлах байранд онцгой байдлын 61 цагдаагийн байгууллагын 187 эрүүл мэндийн 96 ажилт нийт 344 төрийн албан хаагч хүрэг гүйцэтгэж байна. Улсын хэмжээнд нийт 2259 иргэн 41 тусгаарлах байранд өнөөдөр тусгаарлагдсан тусгаарлах байранд байна. За
Тусгаарлах хуваарнуудын төрөвчлсөн хяналт үнэлгээ хийх ажлыг Өрийн мэндийн амны төрийн дээрх мөчөндөр амар жагдаар ахлуус ажлын хэсэг гүйцэтгэж байна. За хил хилийн нэвтрүүлэх цаг хяналт дандлалын талаар 2020 оны 18-ны байдлаар улсын хил дээр нэвтрүүлж орж ирсэн 348,332 тээвэр хэрэгсэл 495,363 зорчигч энэ бол нөгөө 1 сарын 1-ээс хойш тоо явж байгаа. Тэгэд эрүүл мэндийн хяналт үнэлгээ хийж ажилласан байна. Одоогийн байдлаар бид нар Орсын улбаны улстай хил залгаж байгаа бомбуудаас Сүхбаатар бомб, за Ирээн цав бомб хоёр ажиллаж байна. Ирээн цав бомбыг одоо бас маргаашаас эхлүүлээд тодорхой 12 сарын 1-ний хүртэл буюу энэ өндөржүүлсэн бэлэн байдлын бүх нийтийн бэлэн байдлын зэргийн хугацаанд бас хахаар шийдвэрлээд байгаа. За бусад бомбууд бол үндсэндээ одоогор Орсын улбаны улстай хилж байгаа бомбууд төр хаасан байна. За эрүүл мэндийн байгууллагуудын бэлэн байдлын талаар бас толчхон мэдээлээ. Шинэ коронавирусын халдварын болцоогүй эрслээс урьдчилан сэргийлэх бэлэн байдлыг хангах алан талгын заалт төрөөр эрүүл мэндийн байгууллагын бэлэн байдлыг хангуулж дэмжлэг хяналтыг тогтмол хийх ажлын хүрээнд улсын хэмжээнд 835 аймагуудад 744 нийслэл 91 эмнэлгийн бэлэн байдлыг шалгаж тодорхой бэлэн байдлын хэрэгжилтээр 69 байгууллагуудад албан шаардлага зөвлөмж өгөх хэрэгжилтийг хангаж ажиллаж байна. За төрөлцсөн мэрэгжлийн болон төв эмнэлэг, дүүргийн эрүүл мэндийн төв амарч газрууд хувийн хөвчлийн эмнэлгүүдийн эмнэлгүүдийг бэлэн байдлыг хангуулах чиглэлээр бас тодорхой үүрэг даалгавар өгөж хангаж ажиллаж байна. Ахуйн болон бохир ус өрчлөн цэвэрлэх байгууллагын ундны ухаансан их үйлсэд бас хяналт шинжилгээ үнэлгээ хийж зохи байгууллагуудад үүрэг чиглэл өгж байна. За хэлийн бомбууд бараа тээврийн хэрэгслийн хөдөлгөөний талаар би ус тавганд сая товч мэдээлсэн. За хүнсний хангамжийн талаар Монгол Улсын шатар сайдын 2020 оны 11 дуусар 12-ны өдрийн 21-р тушаалаар хүнсний хангамжийн удирдлагын шуурхай штабыг хүн сэтгэл ажиг хөнгөн үйлдвэрийн сайдаар ахлуулан байгуулж мэрэгжлийн байгууллагууд, яамны харьяа байгууллагуудын цаг үеийн мэдээ мэдээлэл солилцох, мэрэгжил арга зүйн зөвлөмжөөр хангах хүнсний хангамжийн яг тасалдуулахгүй байх чиглэлээр зохиох хэмжээг авч хэрэгжүүлж байна. Монгол Улсын хүнсний аюулгүй байдлын үндэсний зөвлөлийг 11 сарын 11-р сарын 11-ний өдөр зохион байгуулж зарим бүтээгдэхүүний гайл болон нэмэгдсэн үйлдвэрлэлийн албан дотоод чөлөөлөх тухай хуулийн төслийн үзүүлэлт баримтлалыг засгийн газрын хуралдаанд оруулахар хилцүүлж засгийн газраар бас дэмжүүлж улсын хуралд өргөн барьж байна. За 2020 онд нэмэлтээр экспортлох адууны мах импортлох 40 мянган тонн өрийн улаан бодаа 150 мянган тонн хүнсний улаан бодаа тоо хэмжээг бас тогтоож засгийн газраар холбогдох шийдвэрүүдийг гаргаж ажиллаж байна. Хүнсний нөөц аюулгүй байдлаа холбоотойгоор зарим нэр төрлийн бараа бүтээгдэхүүн болох шар хүнсний бүх төрлийн бодаа, ургамлын дос, өвс төжилөг, гайлын татвар нөөцөс чөлөөлөх асуудлыг улсын хуралд одоо удахгүй өргөн барьж хилцүүлэхээр төлөвлөж байна. Гурилын үйлдвэрүүдэд 100 тэрэм төгрөгийн зээлийг олгохоор хөнгөлтөө зээл олгохоор бас шийдвэр гаргаж хөгжлийн банкнд, сангийн хөгжлийн банкнд бас хөргүүлээд байна. Аймаг нийслэлээс 2020 оны 11 сарын 17-ны өдрөөр авсан судалгаагаар улсын хэмжээнд 11.9 мянган тонн малын бах, 108.6 мянган тонн гурил, 1.4 мянган тонн гурилан бүтээгдэхүүн, 7.9 мянган тонн төрөл бүрийн бодаа, 1.8 мянган тонн хуурасу, 1.9 сая ширхэг үндэг, 1.1 мянган тонн ургамлын дос, 97.1 мянган тонн төмс, 39.5 мянган тонн хүнсний ногоо, 4.1 мянган тонн элсэн чихрийн үлдэгдэлтэй байна. Энэ судалгаанд бид нар Улаанбаатар хот хөр орон нутгийн худалдааны зах төв дэлгүүрүүд хүнсний дэлгүүрүүд нөөцөд тооцсон бөгөөд харин нийслэл орон нутгийн 8 нэрийн дэлгүүр жижиг дэлгүүр айл өрхийн хэрэгцээнд байгаа нөөцийг тооцоогүй болно. Энэ бол хүнсний хангамжийн нөөц хангалттай байгаа гэсэн үг. Нийслэлийн хувь амын махны хэрэгцээг хангах махны үнийг тогттой ойлгох зорилгоор 2020 оны 11 сарын 14-ний өдрөөс эхлэн нөөцийн махны худалдааг 22 байршилд 14 аж ахуйн гэж зохион байгуулж байна. За энэ төлөв мэдээлүүдийг нэмж тавханд бас өгсөн байгаа. Мөн одоо улсын хурлаас батлсан коронавирус талдварын цар тахлаас урьдсан сэргийлэх тэмцэх нийгмийн эдийн засгийн үзүүлэлт сөрөг нөлөөлөлд боруулах хуулийн хэрэгжилтийг хангах төр хороо Батмөр гишүүнээр ахлуулан байгуулагдсан. Төр хороонд бид нар бас өмнө нь одоо энэ улсын хурл, засгийн газар, аюулгүй зөвлөл,
үндэсний аюулгүй байдлын зөвлөл одоо гаргасан тодорхой шийдвэрүүдийн талаарх мэдээлэл бас сургуулсан. 11 сарын 2-ны өдөр бас хийгч хэрэгжүүлж байгаа ажлын талаар мэдээлэлүүд бас хүргүүлсэн гэдэг бас тав хүндэ онцолж хэлээ. За, COVID-19-ийн халдварын цар тахлын төгөлтөдийг хязгаарлан зогсоох чиглэлээр цааш авч хэрэгжүүлэх арга хэмжээний тал дээр улсын хурлд хэд хэдэн одоо хуулийн төслүүдийг бас өргөн барьж байгаа. Энэ дотор коронавирус халдварын COVID-19-ийн цар цахлаас үүссэн сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгийг үзүүлэх сөрөг нөлөөлөлд бууруулах тухай хуулийн хугацааг 21 оны 6 сарын 30-ны хүртэл сунгахаар хөргүүлж байна. За, хүнсний хангамжийг доктортой байдлыг хангах зорилгоор зарим бүтээгдэхүүний гайлын болон нэмэгдсэн өрлөлийн хаан дотроос чөлөөлөх тухай хуулийн төслийг бас засгийн газраас улсын хурлд хилцүүлэхээр өргөн бариад байна гэдэг бас тавханд дуулгая. COVID-19-ийн халдварын эсрэг вакцины нийлүүлэх талаар хийгдэж байгаа ажлын талаар бас товчхон мэдээлье. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээлэлээр өнөөдөр нийт 202 вакцины судалгаа хөгжүүлтийн идэвхтэй хийж байгаагаас 47 нь эмнэл зүйн туршилтанд, 155 вакцин эмнэл зүйн өмнөх буюу амьтны биед төр туршилтанд явж байна. Эмнэл зүйн туршилт судалгааны 3 дугаар үе шатанд 10 вакцин байна. Бүгдэн Катард улсад 4, Америк нэгдсэн улсад 4, Оросын Холбооны улсад 1, Их Британий, Оксфордын их сургууль AstraZeneca компани хамтарсан 1 вакцины хөгжүүлэлт явж байна. Вакцины дархлаажуулт ийм Global Alliance буюу Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, Дэлхийн банк, Европын холбоо, бусад олон улсын байгууллагуудын хамтран байгуулсан COVAX механизмд COVID халдварын эсрэг вакцины хөгжүүлтийг дэмжих, үйлдвэрлэсэн вакцины хүртээмжийг улс орнуудын хэрэгцээнд нийцүүлэн тэгш байдлаар бий болгох зорилготойгоор ажиллаж байна. Манай засгийн газар 2020 оны 7 сарын 16-ны өдөр энэ одоо вакцины COVAX гэх механизмд нэгд орох хүсэлтээ хөргүүлж нэгдэл байна. Энэ механизмын хүрээнд тухайн орны нийт хүн амын 20 хүртэлх хувийг вакцинжуулалтанд хамрах тооны вакциныг үн төлбөргөө олгох, нэмэлтэр хүн амын 40% хамрах тооны вакциныг хүрээнд Дэлхийн банкны санхүүжилтээр худалдан авах болохоор авахар төлөвлөж байгаа юм а. Энэ худалдан авалтыг COVAX механизмын хүрээнд хийх гол ачаал бүгд нь худалдан авах вакцины гагцуд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын чанар аюулгүй байдлын гэрчлэгтэй байх. Үнэн нь COVAX-ийн үнээр байх тул олон улсын зах зээл хөөрөх зүүнээс араа баг тусгалуу гэж тооцож байгаа. Мөн бид нар хоёр талд болон олон талд хамтаа ажиллахны хүрээнд вакциныг нийлүүлтийн талаар бас ажиллаж байна. Эрүүл мэндийн яамнаас вакциныг тээвэрлэн авчрах түгээх хийх үндэсний төлөвлөгөөг 2020 оны 7 сараас боловсруулж эхэлсэн бөгөөд нэг хүнд ногдох тун хоногийн зай зэрэг мэдээлэл Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас авч энэ оны 11-р сарын 11 сард багтаж тодорхой болгох ямар төрлийн вакциныг худалдаж авах эхлэн шийдвэрлэхээр уг төлөвлөгөөг шалтгаан сайдын тушаалаар батлуулан ажиллаж байгааг бас илтгэе. Монгол Улсын Засгийн газраас Дэлхийн банкнаас вакцины худалдаа авах зорилтоор 50.7 сая долларын зээл авах хэлцээр хийгдэж дуусж байна. Вакцины дархлаажуулалтын Global Alliance-ийн COVAX механизмд эсэлсэн хүн тун вакцины технологийн сонголт хийсэн хүсэлтүүдэд эрүүл мэндийн сангийн сайдын гар хүсэлтээр илгээгээд байгаа өгөөд 2020 оны 12 сарын 7-ны өдөр энэ чиглэлээр олон улсын томоохон хэлцэл уулзалт болох юм аа. Монгол Улсын Засгийн газар Улсын Онцгой комиссаас хийж байгаа ажлын талаар товч мэдээлэлээ тавханд сайн сайхныг хүсье. Баярлалаа. Ажлын